Эцэстээ өстө муухай гологдлоо доо. Одоо нэрээ шин загварын утсууд гарах тоолон дээр 33 карьер нар сунж байна нэрээ. Э, чи нэрээ намайг олон жил ашигласан даа чи. Чи надгүйгээр ажлаа амжуулахыг чи харнаа чамайг мэдв. Би тэр ухаалаг утастайгаа зайлаарай. Одоо нэг хүн болгон ухаалаг утас гэдэг болчих. Одоо би яашаа юм тэгэхээр одоо усанд нэг утас болж таарч байна. Өчигдөр манай эцэг тэгнэ. Найз бүсгүйтэйгээ уулзахгүй юу? Тэгсэн найз эмэгтэй нь хүүшээ чи над одоо 33 10-аас солиоч гэхгүй юу? Тэгсэн манай эцэг юу гэсэн гэж зүгээрээ энэ мөнгө хаяхад амар байдгийг гинэ. Би одоо яаж зүүц? Ингэж ад болж явахаар үхээд өгөх юмсан, үхээд өгөх юмсан. Сэлбэгэнд яваад өгөх юмсан. Ямар ч хэмдэ нэр. Тэгэл намайг ийм л болохоор эмээд өгч, өвөөдөө өгч, жуужаад өгч, жийжаад өгч лээ. Би одоо настай хүний барьдаг болсон юм уу ааш. Тэгээд нөгөөдүүл нь шүдмэн амаараа спикер дээр орилоод байна уу должтой цэгмэдээ. Би настай хүний утас болмооргүй байна. Ямар ч юм бэ. Нэрээ хотод ингэж доош орж явахаар нэрээ хөдөө мал дээр гардаг юм билүү. Хөдөө бол манай хамаатнууд битүү ш. Оо, тэд нар чи ерөөсөө их гоо яадаг гэж хааш. Ерөөсөө гэр дотор уннаас зүүгдчихэд хөдлөхгүй тэгэл байж. Аа, аймар маадгар заяа. Эзнүүд нь өөрсдөө хүндэтгэл дугаараа хийгээд очиж чихээ нааж ярьж шít. Нөгөөдүүл чинь бол нэг хөдлөөд ах шаардлагагүй тэгэл зүүгдээд тэндээ л байж байна. Жоохон дургүй өргөх юм бол тэгэл сүлжээгээ унахчаал тэгэл аа ингээл тэгэл байж л. Гоё шүү нэрээ. Аа яа яа. Ямар ч юм бэ. Болохгүй л ер нь хөдөө мал дээр гарнаа яаж. Хүн Йоо, чи хэцүү маа. Хоо, хэнийг хараа. Хүүе гар утас биш дээ. Тэгээд Олон аз хайсанаас би өөрөө авна. Авнаа. Үгүй, би харсан чинь би өөрөө авна. Хогоор яах гээд байгаа юм? А? Яа юм? Тэгвэл ядч нэгжийг үзчихээ л та. За хурдлаа ямар ч хүн барьсан юм бэлээ. Од 211 чагт. Таны дансны үлдэгдэл тэг төгрөг байна. Тэр би чамд хог гэж хэлээ үсттэй. Гэтэл олсон юм чи уг нь авсан бол. Э, тэгээд авна гэсэндээ л аваач тээ тэгээд. Тэр ма хар хажуудлынх нь хар костюмтой одоо ямар зэвүүн хүүхэн бэ, шолом шиг хүүхэн. Ингээд байгаа байхгүй нэр ямар ч юм бэ. Би чи уул нь цагтаа бол нэр од болж ирсэн шүү дээ. Одоо л ингээд доошоо ороод байгаа болохоос цагтаа надад зориулсан шүлэг хүртэл гарч ирлээ шээ. Саран дээр сүлжээ барина. Самуунтай үед зодооны хэрэгсэл барина. Сайн ярих юм бол сар цэнэгээ барина. Сайдад баршгүй 33 10 гэж. Одоо ингээд хүмүүсийн нүдэн дээр газар ил хэвтээд байхад харахгүй дээгүүр гიშгэлээ л ингээд яваад. Ингэж амьдарч байхаар үхээд өгөх юмс. Сэлбэгэнд яваад өгөх юмс. Hello, Moto. Хүй, хэн бэ? Оо, миний найз. Хүү, чи ямар гоё болчих вэ? Сайн уу? За чи сайн уу? Сайн. Хөөх, чи Сүүлийн үед найз нь их өөрчлөгдөд байгаа биз дээ. Чи ямар гоё болчихсон юм? Шинэ эзэнтэй болсон шүү дээ. Аа, за. Тэгээд корпусаа 7 хоног болгон солидог. Хоо, 7 хоног болгоно уу? Тий. Үш, ямар эзэн нь 7 хоног болгон корпусаа солиод ямарынх нь эзэн ингээд 3 жилд нэг ч удаа солидоггүй байна. Би одоо анх ямар өнгөтэй байснаа ч мартсан шүү дээ. Тод цэнхэр өнгөтэй байсан байхгүй. Тийм үү, одоо нэг үнсэн саарл өнгөтэй болоод байна дөө. Манай эзэн хэн гэж бодож байна? Ой, тий. Галагийн Ану. За тийм байхаа их гялгар гялтгар байсан юм аа. Оо за. Яг ч Ану биш ээ. А. Анугийн FM нь байхгүй юу? Аа, юу FM гэж. FM. Юу юм? Хөөх мэддэггүй юм уу? Юу юм? Шүдэн биш гэж байгаа шүү дээ. А пен гэж чи үү? FM нэг сольж яриад байх юм. Аа, ямар гандан юм бэ? Энэ мань юу юм бэ? Гоё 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 гоё. Аа. Шинэ эзэнтэй болсон. Аа. Манай эзэн 6 настай. За. Хөөхөө сургуульд явдیں۔ Аа. Тэгээд намайг хаяхгүй гал гартаа чадахаар хүзүүндээ зүгөө цүнхэндээ чигээл хөөрхөн штэ. Тэгээд өдөр болгон нойртой салбилгаар ачин намайг. Хаа. Тий. Ямар гоё юм. Тэгээд биш үү? Энэ корпусыг биш үү? Тээжээс авдаггүй штэ. За. Тэд 100000. Аа. Үнэтэй. Тэгээд цаашаа тав алхаад орон зайгаас 1000 төгрөгөөр авчих штэ. Тэгэхээр тэрээ ой бас дундаас мөнгө унагаад аа. Унагаа тэгээд нараад дараад чихэр михэр авч идэнэ. Хөөрхөн байгаа штэ. Одоо тэгээд чиний бие хаа гайгүй юу? За ер нь жоохон муудаж байна. Яг үнэнийг хэлэхэд тий. Гаднаа л ингээд байгаа боловч дотор бол ер нь муудаж шүү. Одоо хүний дамжихаар чи тийм болчихсон юм биш үү? Батарей унаж гин, сүлжээгээ алдаж гин. Аргагүй. Уул нь энэ бүлэр чи уул нь үе юм байгаа юм шүү дээ. Чи тэгээ гадна талдаа хамгийн гол нь аймар засвар хийлгэх юм а тэгэл хамаг юм өөрчлөөд ингээд засвар хийлгээд байхлаар чи яа. Утаснаас чи байна. Түүнээс топ модель үлээ. Хөөх, ёстой гоё юм аа. Чи бол одоо гаднаа эмч дотроо гайгүйц. Би бол дотроо бол чулуу ш, гаднаа жах мяавлахаас биш. Гэж ястаа наад маатаад бөглүүчээ чи ямар аймар юм бэ? Харин тийм ээ. Манай муу эзэн ёстой нарийн хүн юм аа нээрээ. Ядаж чи корпусоо сольдоггүй маа гэхэд чи кнопыг сольж болно шүү. Кнопыг солихын оронд чинь нариндаа хатаад энэ рүү чи яадаг гэж чүдний мод хатгаад та хоёр гэж. Өчигдөр одоо чүдний мод алдаагүй мó яасан энэ рүү чи аваачиж 100-ийн хатаас аваач чи. Тэгэж одоо тоо хийж ярьж ш. Ямар нарийн мөр юм бэ? Тэгснээр бол чи хүүхдээ утас учраас хазаач. Ойрд билет нэр үзэгдэж гин үү? Яа билет мэр гэснээс биш. Чи бид нар бас гайгүй. Хоёулаа бас нэг юм ил амьдраад байна. Цаад мө билет мэрээ чи бүр нуугдмал амьдралтай гэж шин. Яагаад? А? Яагаад? Эзэн тэрнийг зөвхөн нууц амрагтайгаа харьцахдаа л ашигладаг. Амгаа мэддэггүй. Таны могооз. Тааш тийм баха. Би машины шалгуучдаар амьдардаг гэсэн юм яриад байсан шүү. 5 жил тэг нууц ярьж байгаа гэж шин. Тэгээ баригдвал яах юм? Баригдвал будаа болно шин. Яа. За. За юу яцгаа. Үу ээ. Яаж вэ? Байтугай манай мангар ах хавга тагаар болцсон. Нөгөө аатгаа айдж байгаа байж. Яана. Архиа архи архи сүүлийн үед айгүй архи ууж байгаа байхгүй. Тэгээ өчигдөр гэр лүүгээ авч яваад би шатаар явж байхдаа би карманд нь байхдаа хэлсэн баг. За өвчтөө чи энэ мессежүүдээ устгаад дуудлагуудаа delete хийлтэй гэсэн. Гэрээ хаалга татаад бөө wifi татаад. Facebook-ээр баахан мессеж ирээд нөгөө нуу агаас. Нөгөөх нь оюутан юм аа чаавас. Опа Кореад идэв, опа Chinese хотод идэв. Өлөө өлөө өлөө. Дандаа нэг тийм юм ярьж байгаа. Сургалтын төлбөр гарлаа марлаа гэж. Тэгээ бариад өчөхгүй. Ямар Тэгээд авгай нь уурлаад. Намайг чанар аваад шид. Тэгээд чи би тийшээ үсрээд бүксэн би ийшээ үсрээд. Гол боч гоцроотой ятж байгаа чи. Ёстой балаа. Тэгээ манай хэлсэн. Өө чи уураа надад л гаргана өстө утсан уураа гаргалаа яат ингээд намаа нэг эвдүүлэх шээ болоод улаан дар дарлаа. Би гомд засахгүй начраа. Тэгээд тэгж байгаа нэг юм аслаа. Тэгсэн чинь нөгөө охин чи дахиад 6 юу болсон. Хайтай охин байх юм аа. Тэгсэн чинь аваа нуцал байх хумстайгаар араа. Тэгээ дээрээс дүүплөөс үүдээ. Яа ямар аймар юм. Мууса эзний эрүүний хооронд утаснууд бид нар нээр аймар хоцорч байна. Айгүй гохорч байна. Харин Би чинь нөгөө нэг тэгсэн чинь батарей дуус тараад. Би чинь нарийнхаа оролцолтой шүү дээ. Тэр чинь манай мангараар авгаадаа базуулсан банталтандаа бантаад авгаагаа Samsung-ны бүдүү оролт бүксүүж ихэд. Эвдээсэн. Одоо тэгээ чи яана? Одоо мэдгүй ойлгохгүй. Одоо ингээд нуруугаараа сална шүү дээ. Зүгээр арга байхгүй. Уураа яагаад бидэд гараад байна? Би ойлгохгүй байгаа шүү. Нэг ойлгохгүй шүү. Тийм ээ. Яа! Йоо яава. Сүнстэй газар Юу юм сүнстэй газар гэж? Сүлжээ унадаг газар эхэлсэн юм аа. Сүлжээ унадаг газар аа. Тий. Зураас байхгүй боллоо. Ёо ямар аймар газар. Өөрийгөө дуршив хөө. Одоо чи яах вэ хөө? Чи болооч би хаа сайтай юм шиг яа. Чи одоо хэзээ бүдгүү чи одоо сэлбэг явах гэж яах гэдэг сүнстэй газар явуулах юм. Сая унаж штэ шууд юм. Наа чи ямар чи би хаа сайтай байж хаа байсан сүнстэй газар хаана. Үгүй яах вэ? Энэ бол өстө хаа ч байсан гоцоогоо. Би чи сүнстэй газар явах тусмаа гоцоодог сонин шинээр. Би чи хөдөө гадаа гарах юм бол өстө гоцоогоо ол байдаг сонин шинээр. Одоо найз нь ингэж шээ. Намайг нэг удаа хөөе дүүртэл цэнэглэхэд 3 хоног найдвартай цэнэгээ барьж шээ. Өө. Тийш. Тэгэл цэнэг дуусах гэдэг юм бол ганцхан зураас үлдсэн хэрэг унтрахгүй яваад гүрийгээд яваад байна. Нам унтрах юм бол яадаг гэж хойдлын задлаад батарейгаа гаргаж ирээд үсэндээ 3 өрөөд буцаагаад ингэж гоцоо ичсэн. Ээ, Үнэн Nokia би сайтай маань нээрээ. Nokia компани юм хийцэн байгаа маа чаавас. Яаж би сайтай байдаг вэ? Чулуу юм аа би нэ. Одоо сүүлдээ найз ямар зориултайгаа ч ойлгохгүй байж тоо. Яасан? Манай эцээ одоо намайг хүн амьттай муудахаараа надаар толгойроо зогсож ш. За, чи ямар мод чулуу болсон өчтөө огоод чи яасан. Би одоо бороохоо юм уу юу юм? Би ч эвдэшгүй юу. Бүхэлдөө чи юу үнэн бүх. За. Юу вэ? Тийм бэ? Юу вэ? За нэг ийм утас гарч байгаа гэсэн. Ямар нарийнхан юм бэ хөөе? Өөр өөрийгөө мэдэрсэн юм таж таж. Ширээ татаа. За За юу? сайн уу? Хөөш билек над нүр амчи яачээ. Аа бата бата бата. Хөөе сайн байна уу Матрада эмээ. Таны би сайн уу? Таныг хүндэлж бичиж явдаг юм шүү. Сайн байна уу та? Сайн сайн. Амьд байд юм уу та? Өстө муухай дарамтлаа одоо. Уучлаарай зураг авах Од болчих юм байна л дөө. Баярлалаа. Зургаа Facebook дээрээ тавьчихна. Эдний үеийнхэн амьд байдгийн байна. Яа яа. Өөрийнхөө зураг авчих юм уу? Тэгэхгүй яг юм би чи ухаалаг болсон шүү дээ. За хаана байж байгаа тэр? Аа, Сингапураас өнөө онгоцноос буулаа. Монголд ч онцгүй байна. Нүд тоошороо түгжрэл асуудалтай байна нээрээ. Үгүй эзэн чи гадаад юм уу? Биш ээ, эзэн монгол хүн байдаг. Эрэгтэй юм уу, эмэгтэй юм уу? Эмэгтэй хүн байдаг юм аа. Юу хийдэг? Буудлын сүлжээний захирал. <gasps> Монголд байгаа бүх буудлуудыг хариуцаж ажилладаг. Гадаадад бас буудалтай. Тэгэхдээ буудал дотор юу гэдгийг би мэдэхгүй. Намайг орохдоо унтраа чинь гарч ирээд асаачдаг. Хоёроо хоп базя. Аа. За эзэн нь буруу гарын хүүхэн биш үү? Буудал руу ороод унтраагаад гарахдаа асаахад ноотоо биш бай. Битгий нэг юм аа задлж яриарай. Нүл тоос шүү. Аа. Яаж байгаа ингэж нь яаж байгаа юм? Зориултын бодисоор цэвэрлж байна. За. Ооч тусдаа ингэж цэвэрлэдэг бодис байдаг юм уу? Тэгэхгүй яах юм бэ? Оо гоё юм биш. Манай эзэн намайг яадаг гэж балиар нагарцаа ямар хоо гэж байгаа тэгээд Джейсон өмдөр үрээ. Тэр арилгахгүй байх юм бол пүү гэж байгаа л арчаад биш. Өмдөр арчаа ичиж байгаа шүү дээ. Яа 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 яа. Аймар ш. Өөш, та нар намайг эзнийхээ хаана явдаг гэж бодно. Цүнхэнд. Үгүй гартаа. Үгүй. Нөгөө эзнийхээ көхөн завсар лав гэдээ орж ирсэн. Ванда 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 ванда. Өнөөдөр онгоцноос буулаа байрлалдаа лав орлоо. Тэгсэн урагшаа шахагдаа болдгоо. Яасан юм бол гэсэн яриа эзэн маань көхөндөөс шохолж. Тэ. Аа, буруу гарын юм яриа тийм. Тэр хөглийн завсар нэг өдөр ч гэсэн явж үзэх юм өстой гоё байх та тий. Гоё шүү. Бамбалзаа. Аа, бамбалзаа бондог галаа. Бандаг бандаг Би бол амарч би бол эцэн та хаана явах вэ? Би бол эзнийхээ байг гутлын түрүүнд явдаг шүү. Манай эзэн ярьж дуусаад гутлынхаа түрүүрөө шидэж. Намайг ерөөсөө өвдгөнөөс дээш гаргадаггүй шүү. Гайгүй бас та нар бас хүний хөл гаранд баригдаа яваад байна. Би бол одоо өвөлд нь хөлжихгүй, зунд нь хайжихгүй, шалны дор байж байна. Аа яа, хэцүү биш амьдрал. Сайхан өдөр байна өнөөдөр. Өвөг дээдстэйгээ уулзлаа. Гайхалтай өдөр байна. Мессеж. Өө мессеж ирлээ. Hi honey. Маргааш буудлаа шалгая, мөнгө төгрөг асуудалгүй. Okay, kiss you baby гэнэ. Ямар ч гоё дандаа мөнгө төгрөг. Сонсооц. Надад аа. Юу гэнэ? Таны дансанд 501 ч орлоо. За баяжсан. За одоо манай ангийнхаа хүүхдүүд ярина штэ хөөрхөн. Тий. Яа, гоё юм аа. 501 чтэй. 501. Дахиад Дахиад мянган өгөх үү. Таны зээлийн үлдэгдэл хасах 51 ч. Өө, өртөөс юм. Дандаа өр. Зээл аваад явцсан биш. А, чавсан. Чамд аа. Оо, надад бас мессеж ирдэг юм уу? Юу гэнэ? Оо, эргэн та хуучин утсаа хаяхаар болсон бол эко орчноо хамгаалж хогийн саванд хаяарай гэнэ. Надад нэг иймэрхүү л мессеж ирнэ дээ чаавас гэх. Ой, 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 ой. Энэ вибратор нэг солиотой энэ. Юу нэ, юу нэ, юу нэ, юу нэ, юу гэсэн бэ? Аа, нөгөө. Оба, гурилтай шилэдий. Нөгөө хоолой ярьсан. Яа, яа, яа. Зөв юм аа нэрээ. Йоо, ёо. Аа, ундаа ус яриа. Хааяа бас нэг ингэж уулзч яваар юм биш үү лээ. Тийм ээ. Дахиад мессеж. Мессеж шээ Facebook-ээс ядах. Facebook. Facebook. Түрүүс хойш Facebook гэж яриад байгаа юу юм? Мэдэхгүй байх чи аргагүй. Аа, нэг юм байд юм байд. Facebook. Facebook юу юу? Могой юу? Снэк үү? Биш ээ, Facebook. За би танд үзүүлье. Facebook биш нэг ийм юм байна. Facebook. You blocked me on Facebook. And now you're going to die. Oh boy. Who does she think she is? Yeah, who is she? I don't know what she's doing. I think it's dancing. She's fly with that, what is that? A Gucci bag? Oh boy, I really don't know either. Whatever. Манайхан лайк цуглуулцгаая. Хоолнд орсон нь ч 2000 лайк. <gasps> Ус тасарчлаа бла бла бла. 5000 коммент. Йоо, одоо би сайн улсын аянд нэгдэцгээе тултлан лайк. Хэдэн лайк вэ? Хэд вэ? Нэг ч алга. Вэ? Наашаа. Зугаас нь 3 лайк. Намайг араас дардаа. To die. Хэдэн? 4000. Ийм л ээ. Йоо, яаж вэ? Ваа, энэ мөө Facebook царай муутай амьтан байхгүй. Twitter тэнэг хүн байхгүй. Яах вэ ямар ч хүн алуу гэдэг нь яа гүнэ. Манай эз чи эдний хэрэглэгч байхгүй. Тэгж байгаа баригдсан шүү дээ. Дайгүй шүү. Бас юм чи хоёр талтай энэ вибратор нэг солиотой. Энэ муугаас оф болохгүй байхгүй. Юу гэнэ? За эхнэр нь. Гөлөө минь гэр түрээ дээр алнаа чам. Яана ямар аймар. За би л одоо ингээ сэлбэгэнд явж таарлаа та. Е болаа. Яана ямар өрөвдмөр. Сэлбэгэнд арай ч явчихгүй байхаа. Хаста аймар юм а тийм ээ. Ямар Хөө хэн бэ? Манай эзэн ирж байна. Оо, ийм эзэнтэй болсон юм уу? Тий, хөөрхөн байгаа үстэй. За явлаа, дараа уулзъя. Дараа уулзъя, баярлалаа. Энэ хоёр утас яваад өнгөрөөсэй. Вэ чи утас нь удаан барихаар ингээд эзэн утас хоёр хоорондоо адилхан болчихдог байхгүй юу? Аа, зөв. Манай эзэн бол ёстой сайхан гар байгаа шүү дээ. Ямар хүн байх вэ? Махны чэнж. Хөдөө гадаа явна. Портер барина. Бид хоёр гэхдээ хоёр хүндээ их хайртай. Намайг хаяж л байдгийг, олж л байдгийг. Анх та яг над шиг од байсан аа. Би шиг бол тухайн үед бол нээрээ 2000 оны эхээр бол үнэндээ од байсан шүү дээ. Тэгэл дараагаар нь өнгөт дэлгэцтэй стерео утсууд гараад мярцсан болох байсан шүү дээ. Зөв. Намайг чи тэр үед ч нээрээ цагаан утас мутас хараад надаас нээрээ үнэндээ намайг нээрээ ёстой атаархаж намайг хараад пажиг авдаг байсан дөө. Цагаан утас гэж одоо юу вэ? Танай өвөө юм юу? Аа, нэг муу суурийн юм байсан. Аа, зөв. Би ер нь ингэж боддог юм аа. Өвөг дээдсээ мэдэхгүй утас зах дээр хямдхан зарагдах хужаа утас руугаа адилаа. Ёстой үнэн үг шүү нэ. За. Гоё юм аа. Гайхалтай байна. Ёстой янзын ганхан. Хөөе. Хөөе. Манай эзэн ирлээ. За би явъя даа. Сайн уу, Хонгороо? Харин чи өглөө Сэнгаагаас буулаа штэ. Одоо шууд онгоцны буудал явж байна. Ааха, жолоочоос чинь тийзээ авцаа. За, Парисын Хилтонд уулзъя, Хонгороо. Яа, Франц явлаа. За. Буудлаа шалгалаа. Яа, ямар гоё юм бэ. Намайг аваа явчих л. За, бака. Э, намайг аваа явчих л даа. Э, найзаагаа аваа явчих л даа. Найзаагаа аваа явчихгүй. Гоё юм аа, гоё юм. Ингээд ямар нь гадаад яваад ямар нь арангаа явдаг байна. Одоо айгууд өнөөдөр орой бас арангаа явах л байх тоо. Гэхдээ зүгээрээ 33 10 бууж их болоогүй шүү. Би чинь монголчуудын аж амьдралыг олон жил залгуулсан чулуу шиг гар утас шүү дээ. Надад монголчууд хайртай байдаг юм аа чаваас. Э, бууж их болоогүй шүү. Эцсийн эцэст хүмүүс та нар утасгүй бол үхнэ штэ.